сайн байна санаа өнөөдөр хам биш тавтай морил өнөөдөр мэдлэгээр бүгдээрээ миний юу дэлгүүрээс авсныг харуул тоолно. Хувцсны шлэг юм уу? Тэгээд ерөөдөө би хөвчлийн энчнээс хувцас авдаг энэ болохоор нэлээд том комсын баран клуб танаас ингээд тусдан бичлэг наваад харуулъя. Тэгээд ямар ч юм би нэлийн хэдэн юмнууд одоо түмэндээ хийсэн байж энэ одоо бүгдийг би ерөөдөө яаж хувцас авдаг вэ гэх юм бол тэгээд эргэн тойрноор явгангуудаа таалагдсан юмнуудаа бүгдийг ингээд түмэндээ ингээд хийчихсэн заяа. Эхлээд ямар ч материал хамгийн чухал. Тэгээд материалаа харан бас дээрээс нь таалагдсан юм байх юм бол бид нэгээ түмэндээ хийгээд тэгээд дараа нь бүгдийн нэг газар ингээд тавьчингуудаа бүгдийг өмсч үздэг байгаа. Гэтэ бүгдийг нь бол яг өмсч үздэггүй зөвхөн холсын гадаад тахалж өмсөн гэхгүй бол энэ ингээд хин ч хүмүүсийн ямар ч хүмүүсийн мэдхгүй байхад тэгээд хамгийн ихний авсан хувц гэх юм бол юм яг байна. Би яг өмсөгөө нэлээд олон жил болж байгаа юм уу? Хамгийн сүүлд яг өмссөн үе маа нэг 3 4 жилийн өмн юм болов. За 3 4 цааш нэг 5 жилийн өмн юм болов. Ягаад яг өмсөлтсөн бэ гэх юм бол зөвхөн мэдхгүй. Тэгвэл надад нэг таалагдгүйсэн гэсэн чинь амар дажгүй юм яг болсон. Би танаас өөр газар үзэлгүй гэх юм бол та нарыг бүгдийг харах юм болов. За энэ ингээд нөгөө дэлгүүр нь ийм том ингээд тэр цаашаага яваад ингээд бүх юм зардан одоо энэ ингээд хүнжил даав маав тэгээд хувцас орчин янз янзын хэрэглэл бараа ном гэд байхгүй юм бол байхгүй. Тэгээд би зөвхөн энэчнээс хувц авдаг яагаад гэх юм бол хувцас чи угаагаад өмсөж болох болоод за одоо ингээд бүтнээрээ гэх юм бол ингэж харагдаж байна. Нилэн дэжгүй би баг энийг авахаа. Ийм юм хорын бараа шүү манайхаа. Би яг энэ чинээс худалдаа авалт хийдэг байх юм бол Zara, H&M гээд янз янзын брэндүүд байгаа зү тэ. Зам сара fast fashion гэдэг хөө яадаг байх юм бол нэг төрлийн олснаас зөндөө олон төрлийг одоо үйлдвэрцэн гэх юм уу. Тэр нь болохоор байгаль нэг талаараа муу бас дээрээс нь чи ингээд одоо энийг өмсөж явуулаа гэхэд өөр хүн бас энийг өмсөөд явж авах магадлал ихтэй. Тэгээс дээрээс нь Zara, H&M гэдэг чинь амар үнэтэй байх байх жилхэн бол нэг энийг бол чи 50-60 долллараар аван зав гэсэн чинь бүгдээ энэ үнийг харцгаая. 16 доллар. Нилийн хэмтгэн. Ер нь бол энд бол 16 доллар бол би төлнө шүү. За дараагийн хугацаа бүгдээ харцгаая. Би барыг хэрэгээ энд гараад ирчихсэн. Тэгээд би нэг ингээд авах талдаагаа төвчээ. Би тэгээд авахгүй гэдэг хатаад байхгүй. Тэр нь талуудаа гаргаж байгаа. Надаа юм 4 шалгуур байдیں۔ Нийт хэм бол ягаад гэх юм бол би 4 шалгуураа тавихгүй бол би зөндөө олон хугацаанд нийт хэм бол таалагч дээ. За таалагч дээ. Чинийг бол баг ингээд өдөр болгон өмсч чадах уу? За хэрвээ чадна гэх юм бол аван чадахгүй гэх юм бол би авахгүй. Гурван гэх юм бол цэвэрхэн байна уу? Янз янз энэ толб байна уу гэдгийг харна. Толб байх юм бол авахгүй. Тэгээд ийм 4 шалгуур байгаа. Энэ хувцсыг авахд би ийм энэ бэлэтснагийн нөгөө нэг явахгүй бэлэтснэ авсан. Тэгээд энэ хувцсыг авахд ийм бэлэтснэ байгаагүй би тэгээд ажил дээр өмсөд юм уу авсан. Тэгээгүйсэн бол энэ амар гоё байх зүйл. А тэгээд би энийг хэлсэн үгүй юу? Миний нэг шалгуурд нэг нь болохоор таарч ийн үгүй гэдэг. Хэрэв таарахгүй том юм авчихсан бол би тэгээд өмсөхгүй штэ. Тийм болохоор яг л бод таарахгүй болоод. Тэгээд миний гол өнөөдрийн хайсан зүйл юу гэх юм бол жоохон зоригтой байхгүй бол энэ тэнх юм авдаг. Энэ болохоор 600 доллар. Миний яг авах заяа зориг юм бол өнөөдөр Jens Simmons гол юм цамцнууд тайсан чинь өөч юм авчлаа л да. Нэг ийм юм байна. Бараг авсан бүх юм алхаж марах юм. Гэтэ үнэтэй болохоор. Тэгээс энэ цамц авсан байгаа. Авах гэж байгаа. Тэгээд энэний таалагдсан зүйлний үг юм бол юм хайчилсан юм шиг юм байгаа зүгээр. Одоо харах юм бол ингээ хайчилсан юм шиг энэ нь амар таалагдаад байгаа. Сквад бараг бүгдийг нь авчтам уу? Би бол энийг заа авах уу авахгүй юу гэдгээ шийдэе гэсэн чинь одоо хараадсэн чи жоохон сони юм байна энийг ингээ ахаа чи. Тэгээс надад ийм бодлог би ослолсон. Gryffindor гэсэн ийм бодлог. Тэгээд ийм материал нь ийм болохоор надад амар дэжгүй санагдаад байна. За барыг эднэрийг бүгдийг авч магадгүй. Тэгээд нэг гол зүйл нь гэвэл би өөрт байгаа юмнуудаа дахин авах гэдэг чинь юм бол за энэ аваад зүгээр тийм энэ ийм ойм чактэн. Тэгвэл яг энийг өглөө энийг өмсчихсэн хэвгүй юу? Тэгэд яг адилхан дуу заяа. Яг адилхан чашаа. Өөр мөртлөө жоохон
төстөв төртөө өнг мөнгөтэй. Тэгээд надаа яг ийм юм байдаг болохоор би яг ингээд бас уул нь гойч гисэн. Тэгээд байдаг юм олоо аваад ахаар бас хэцүү байгаад байхгүй юу? Тэгээс дээрс нь миний гол хайжсэн юм гэх юм бол джинс байгаа. Надаа яг гурван төрлийн джинс өгөхгүй юу? Нэг нь болохоо энийг харж байгаах. Тэгээд би ерөнхийдөө өргөн джинсийг өмсхийг хичээж байгаа. Тэгээд та нар миний өмнөх бичлүүдийг харж байсан бол дандаа скини жижигэн джинс өмсдөг байсан. Одоо ингээд энэ джинснуудыг одоо авах гэж байна. Тэгээд би танаас яг хэрхэн гой төгс джинс авахыг зааж өгөө заяа. Өөрийнх нь туршлагаас нэг их юм бол та нар үгүйс мэдэх бах. Гараа ингэж хийгээд ингээд оруулан заяа. Тэгээд ингээд таарна штэ. Тэрэ таарах юм бол чиний бэлгүүсэнд яг таарна заяа. Яг юм бол чиний бэлгүүс чи яг ийм хэмжээтэй байх бах. Тэгээд за өргөнөн таарах юм байна. Урт нь яаж таарах юм одоо харъя заяа. Одоо нэг юм өнцөг байгаа зүгтэй. Хөлийн нэг өнцгөөс бариад нөгөө өнцгөөс бариад тэнэлж штэ. Тэр ингээд таарч байгаа зүгтэй. Sorry. Ин ким бол яг таарна гэсэн үг заяа. Тэгэхээр ингээд өрийн таарж ийн усан таарж ийн тэгэхээр энэ үмд бол авахд ингээд бүх шаардлага нь тэмцэж байгаа байхгүй. Тэгээ одоо би ингээд тол байна уу гэдэг харна. Ян зин тол байхгүй л аавна. Гэтэ им жоохон ийм нөгөө нэг урагдсан байна тэ. Бид нар бол зүгөө заяа. Тэгээд бас ийм харыг авчихсан байгаа. Тэгээд материал амирч хавал надаа ингээд яг джинсэн ийм материал гэдэг юм хатуу материал ийм материал амир таалагддаг. Одоо зарим нэг джинс чинь ийм даавуун джинс л да надаа ерөөс таалагддаг байхгүй. Тэгэхээр яг материал нь гоё байх хэвээр маш толггүй байх хэвээр тэгээд зургун байх хэвээр гэдэг тийм салбарууд байгаа. Эргэн тойроо юм хүмүүс яваад байна. Надаа ингээд цэнхэр джинс байхгүй болохоор би барыг нэг цэнхэр джинс авах гэж бодож байна. Тэгээд энийг бол наммаар л юм. Ер нь бол бүгдийн таммаар. Бара бүгдийн аваад би барыг 100 доллар өгчих юм болов. Гэтэ 100 доллар тоод нэг 2-3 хувц авч яхад би бол 100 доллар 100 доллар хувц авчиж байгаа гэдэг би ахын бол. Тэгээд дараагийн джинс юм бол арай өөр өнгөтэй заяа. Ийм өнгөтэй джинс. Би танарт бүгдийг ингээ хацуулаад харъх уу? Ингээд миний бодлоор энэ юм уу, энэ хоёрын нэгийг авах гэж бодож байна. Squall энэ нэг юм уу, гурав ч юм уу. Сайн мэдхгүй л байна. Өнөөдрийн хамгийн бас баярлж байгаа зүйл юу гэх юм бол би ийм өмд хайгаад явахгүй юу? Адидас ийм 3 зураастай өмд. Тэгсэн чинь олсон. Тэгээд надаа энэ жоохон таалагдахгүй байхгүй материал нь юм тийм жоохон таалагдахгүй байна. Тэгсэн чинь би амар гоё болсон заяа. Ийм их бас. Эний материал нь тэрнэг юм шортны юм уу та. Тэмэрцсэн миний авсан юмнууд нэг юм их байна. Тэгээ би одоо яах вэ гэх юм бол бүгдийг ингээд сайн ангилж агаад тол мол байна уу гэдэг нь хараа бүгдэнд таарах уу гэдгийг өөртөө одоо ингээд тохиолж агаад тэгээд яг шийдвэрээ хийх юм. Тэмэрцсэн шийдвэрээ хийсний дараа хин нь үлтийг харцгаая. Хин нь тулаанд амьд галж үлдэх вэ? Бүх юмнууд одоо ингээд яналтсан байж байгаа нь одоо мөнгө төлөөд гарахтаа бэлдлээ. Тэ харж байгаачлан дэлгүүрээс гараад ирсэн байж энэ тэгээд анаас юу юу авсан харъли. Нийтдээ хэдэн төгрөг болсон бэ гэх юм бол 70 доллар болсон. Бүх юмудаа нэмж үзэх юм бол нэг 55 байсан болоо тэгээд таксныхаа мөнгөнүүд нь нэмэгдээ тэгээд 70 доллар болсон байгаа. Тэгээд бүгдээрээ яг юу авсан харъли. Би бас сайн найз суугаад залгаад яг алийг найзлах нөхөө гэсэн чинь бүгдэн таалагч юм баг бүгдийг нь аваа гэхдээ тэгээд ямар ч сан эхний өмд энийг би угаасаа танаар харуулж ирсэн шүү дээ. Тэгээд хоёрхан өмд авсан. Хоёрхан джинс өмд. Одоо яг юунд талцсан бэ гэх юм бол юм урт нь таалагдсан. Нөгөө нэг хоёр нь болохоор юм богинохан байгаа зэрэг байна. Тэгээд энэ бас адилхан юм урт. Одоо та нарт ингээд өргөнийг харах юм бол юм өргөн байгаа зүгтэй. Тэгэхэд би юм өргөн өмд авсан байгаа. Надаа ерөнхийдөө джинс өмд гэх юм бол яг ийм их төрлийн өнгүүд байхгүй надаа цэнхэр өнгө ерөөсөө байхгүй надаа саар хар шээ саарл бор нэг юм хүмүүс байгаа юм цаа ийм цэнхэр хөхөнгийн өмд авсан байгаа. Бүсэрс нь юу вэ? Дахиад нэг джинс өмд авсан гэж бодож байна. Тэгээ мэдээж хамгийн хаалтай энэ якиг авсан энэ жоох үнэтэйсэн 17 доллар гэдэг. Гэтэ бол нь өмнө нь яг ямар байсан бэ гэх юм бол юм хуучин комиссийн барааны өвснөд болохоор дандаа
2-3 доллар тэгээ 5 доллар за нэг 10 доллар таа багддаг усхгүй юм. Тэгсэн чинь сүүлийн үед ингээд начиг хүмүүс ер нь ингээд хүүхдүүд ингээд комисын баранаас их хуцаа авдаг яа гэх юм бол танаас би хэлсэн гэх юм бол дээр үеийн юмнуудыг амар авах боломжтой, дээр үеийн хуучин тийм винтэж хувцсандыг авах боломжтой. Бас дээрэс нь ийм винтэж мөртлөө ийм за энийг винтэж гэж хэлэх юм чаашаа нэг 2-3 жилийн өмнө мөртлөө тийм зүгээр бүх юм нь аим шиг тасаа энэ зүгээр бол би бол энийг авсан даа үнхий баярлж байна. Би бол одоо харамсахгүй нөө 17 доллар талсан даа. Тэгээд ямар ч сан ийм гоё яг авсан. Тэгээд бас өөрөөс нь өөр юу авсан байх юм бол ийм таст хадж штэй ийм одоо энэ цамцыг авсан. Тэр надад таалагдсан юм гэх юм бол ийм одоо ийм оролцохтайсэн гэх юм уу. Тийм болохоор авсан байгаа. Өөр юу авсан байх юм бол мэдээж энийг авсан. Энэ болохоор надад ерөөсөө ийм байдгүй болохоор ийм юм дайггүй болоо гэж одоо авсан ийм. Одоо бас таалагдсан юм гэх юм бол тааш би хайлсан штэй ийм оролцох гэх ийм хайчилсан юм шиг. Тэгээд энийг авсан байгаа. Мэдээж бас энэ өмдгийг авсан. Энэ болохоор бин тамирын өмд, надад энэ бин тамирын өмд хэлэх таагаа зөвхөн. Тэгээд яг олохгүй байсан чи ийм сайхан өмд олсон байгаа. Тэгээд хамгийн сүүлийн зүйл гэх юм бол энэ подолк. Ингээд подрик цаа Гриффиндор гэсэн ийм подолк. Гэвч арай жижигхан байсан л да. Гэтэ яг хав кишмэртэй өмс, зум өмс жоох юм бол зүгээр юм бол гэж бодоод. Ямар ч нийтдээ хідэн ч юм авсан, 7 юм авсан болоо. За ямар ч сан тэгээ ийм юмнуудыг авсан байна. Танаш тэгээ таагцсан гэж айж чинь тэгээ би бас дараа ийм хаяа хувцас авч явахдаа таныг бас дагуулж авч явж болно. Тэгээ ямар ч одоо хувцсантаа хамгийн төрүүлч хэцүүл нь юу гэх юм бол хувцсантаа уугаана. Гэтэ би одоо уугаа чадахгүй яа гэх юм бол одоо 3:30 болж байна. Би 4-өөс ажиллаа. Тэгэхээр гас ажиллаугаа явах хэвээр ямар ч цаа хувцсантаа орой ирж байгаа уугаах байх. Тэгэд нэг зүйл нь юу гэх юм бол би ингээ хувцснуудаа бүгдийг ингээ нэг юм дотор хийждэг байхгүй юу. Тэгээ уугаа чинь тэнгүүд өнгөтэй нь ингээ цагаан юм амуухан болгоод тэгээд ягаан болоо цэнхэр болоод тэгээд би тэрийг ойлгосон. Тийм болохоор одоо тус тус нь хийх лохтай гэж бодож джинс өмднүүдэд тус нь подолк эднэргаа тус нь тэгээ марцсан тэмхүү байна. Танаас таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд дараагийн бишгээр уулзлаа. Баяртай. Тэгээд бай.